За минь сайн байцгаана уу? Тэгэхээр энэ удаагийн бичлэгээр би та бүхэнд freestyle хийж үзүүлэх болно. Freestyle гэж бараг ихэнх нь бүгдээрээ бараг мэдэх байх. Мэдэхгүй бол ерөнхийдөө тэнхлэн хэрэг дээр 24 7-гийн цэлмэг шиг те. Одоо чи бол үзэсгэлэн, би чамаас болж хүмүүстэй үзэлцэн. Тэгээд хоёулаа дараа нь үнсэлцэн. Аа ёо ямар ямар үзэх юм. Аа тэгэж мэх юм ааш те. Тэгээ бас дээрэс нь манчин хончин хоньгүй бол хогчин. Аа мэгээ те. Ерөнхийдөө шууд байгаа өгөгдөл дээр нь ашиглаад ийм нэг юм сүүл толгой холбосон үгнүүдийг хэлнэ. Тэгээ би аян дээр тааруулж ингээд үглэх байгаа freestyle зохиогоод ингээд дуулна. Тэгээд яг яагаад ийм юм хийхээр болсон бэ гэхээр би бүр бага байхдаа цэцэрлэгт байхдаа нэг ийм дуу сонсоод тэрэндээ бүр ингээд нэг хэсэг автчихсэн. Тэр дуу нь болохоор Be like to be here, best firm. Every night, full of life. Тэ ийм дуу сонсч байсан байхгүй юу. Тэгээ тухайн үед бол зүгээр алж байгаа юм чи тэр хэл мэдэхгүй хүүхэд. Ва be like to be here одоо сонссон чинь юу вэ? Арай штэ бас хэл усгүй гэхэд арай штэ бас болохгүй штэ тийм үстэй. Тэгээд ямар ч ингээд өөрийнхөө байгаа орчинд тааруулаад ингээд бараг л дуу хийцэн дээ тийм. Тэгээд freestyle гэж явчих за юу. Ямар ч ингээд одоогоор угаасаа клип байхгүй юм чинь ингээд студ мстуд тоолоо бичээгүй юм чинь шууд freestyle гэж явчих. За аяыг нь бол ингээд нэг удаа сонсцсон байгаа, одоо ингээд та нарт одоо шууд сонсгоё. YouTube дээр copyright авахгүй аял олсон байгаа л даа. Yeah. Yeah. Энэ бол Хончин Лавгагийн сүүлд дуу. Зүгээр сонс. Манчин хончин хоньгүй болгооч хотоос илүү хөдөө минь надад илүү зоогч хүүхэн хүүхэнтэй биш хоньтой бүжин чача хөдөөний хөдөө уулан ля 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 манчин хончин хоньгүй болгооч хотоос илүү хөдөө минь надад илүү зоогч хүүхэн хүүхэнтэй биш хоньтой бүжин чача хөдөөний хөдөө уулан ля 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 хотын олон дүү нартай хөдөө нутгаа харуулна хураг гişиг харуулаа дэлхийн хуруу даруулна дуугаа олонноор гэлөө цагдаа шүүхдээ туулна гэхдээ хамаагүй зүгээр толгойн дорсноо дуулна манчин хонч хоньгүй болгооч хотоос илүү хөдөө минь надад илүү зоогч хүүхэн мөхөнтэй биш хоньтой бүжин чача хөдөөний хөдөө уулан ля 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 хөдөөнийхөн гэхээр хатар бай халавгүй хонь мал хариулан гэдэг бодсноос чинь намаргүй хүсэл мөрөөдөлтэй хүнийг муулаад ямар ч нэмэргүй угаасаа хончин лавга хэзээ ч бичлэгээ болихгүй манчин хонч хоньгүй болгооч хотоос илүү хөдөө минь надад илүү зоогч хүүхэн мөхөнтэй биш хоньтой бүжин чача хөдөөний хөдөө уулан ля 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 үү. За ингээд freestyle маань дуусч байна. Yeah. Аха. Аа. Йо. Йо йо йо. Ой, аймар болцсон сая. Яг бэлдсэн юм шиг гуслаа ш сая. Йоо. За нэг иймэрхүү байлаа. За бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дараарай. Тэгээд энэ дууг энэ freestyle-ыг дуу болгож клиптэй болгохыг хүсч байвал бас коммент бичиж үлдээгээрэй. Бас subscribe дараарай за юу. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр зуур баяртай. Max to be M, all good brother, 2 3 9 9, Just S S S, Cool,